Эцэг Есүс маань өөрийнхөө энэ дэлхийд ирсэн тийм ээ одоо бид бүхний төлөө бидний амралтын төлөө хийхээр одоо зэхэж ирсэн ажлаа эхлүүлж байгаа хэсгээс өнөөдөр бүгдээрээ хамтдаа сурцгаана. Лук номын 4-р бүлгийн 14-өөс 30-р эшлэгийг би та бүхэнд дуудаж өгье. Есүс сүнсний хүч дотор Галилд буцаж ирвэ. Түүний тухай зар эргэн тойрондох газарт тархсан байла. Тэр синагогуудад сургаал зааж эхэлсэн хагаад бүгд түүнийг магтан шагшацгааж байв. Назарт одоо Есүс голсно Есүсийг голсно гэдэг хэсгийг уншлаа. Есүс өөрийн өссөн хот Назарт ирж заншсан ёсоор амралтын өдөр синагогт орж бичвэрээс уншихаар бослоо. Түүнд иш үзүүлэгч Исаиагийн номыг өргөн барив. Есүс номыг нээн доор бичигдсэн хэсгийг олоод над дээр эзний сүнс байна. Учир нь ядуус сайн мэдээ хүргэхийн тулд намайг эзэн тосолсон юм. Тэр намайг илгээсэн нь олзлогдохстод эрх чөлөөг тунхаглах, сохруудад хараа оруулах, дарамтад байгсдыг чөлөөлөхийн сацуу, эзний тааламт жилийг тунхаглахын тулд болоо гэж уншаад, номоо хуулж харгалзагчид эргүүлэн өгөөд суув. Синагогт байсан бүгдийн нүд түүнийг ширтэн байлаа. Тэр тэдэнд энэхүү бичвэр өнөөдөр сонсголт тань биелээ гэж айлдав. Бүгд түүний тухай сайнаар ярьж, амнаас нь гарах нэгүслийн үгсийг үгсд гайхаж байв. Тэд энэ чинь Йосипийн хүү биш үү гэцгээж байла. Тэр тэдэнд эмчээ, өөрийгөө ангаа гэх зүрдлийг та нар надад хэлж, Кабернамд үлдсэн гэж бидэнд сонсогдсон бүхнээ энд төрлөх хотдоо бас үлдээж гэх байх л да гэд тэр үннээр би та нарт хэлье. Нэг шиш үзүүлэгч төрлөх хотдоо хүндлэгддэггүй. Харин би та нарт үннээр хэле. Илиягийн өдрүүдэд 3 жил 6 сарын турш тэнгэр хаагдсан бүх газар их үлсэглэн болох үед Израильд бэлэвсэн эмгтээчүүд олон байсан. Гисэн хідэч Илия тэдний хиндэнч бус зөвхөн Сидон нутгийн Зерафатын нэгэн бэлэвсэн эмгтээд илгээгдчихэ. Мөн иш үзүүлэгч Илишагийн үед Израильд өмнө өвчтэй байсан олон хүнээс нэгэн ч цэвэршээгүй атал зөвхөн Сирийн Нааман гэгч цэвэршжээ гэв. Синагогт байгсад бүгд үүнийг сонсоод уур хилэнгээр дүүрж босон хараад Есүсийг хотоосоо гаргажээ. Тэгээд түүнийг цохоноос түлхэн унахаар толгодын оройд авчирваа. Тэдний хот тэнд баригдсан ажээ. Харин тэр тэдний дундуур өнгөрч замаараа одлоо гэсэн. Амен. За тэгээд бид нар бас Лук номын эхнээс ахуулаад тэ эцний үгээр бүтээр хамтдаа бас яг сураад явж байгаа юм сайхан цаг байна. Тэгэхээр одоо цаг хэцүү болж бидний амьдралд янз бүрийн бэрхшээлүүд ирэх тусмал бид нар сайн сайхан өдрөө илүү хөгүүлдэг тийм ээ. Тэр өдрүүд гомн сайхан байжээ гэж бодох тийм үед ялангуяа бид нар хүүхэд насны тухай бодож байхдаа яг тэгдэг тийм ээ. Одоо хүүхэд байхад гоё байж гэж бодох санах юм байхгүй тий одоо одоо хоол унд одоо тэр байгаа үгүй төрөөс санаа зовхон байхгүй ажил хийж мөнгө олж өөрийгөө хувцлах тал дээр санаа зовхгүй хүүхэд байхад сайхан байжээ гэж. Тэгээд бүр энэ үгийг хизээ хамгийн их ярьдггүй хэвээр хүн яг нэг том гэр бүлтэй болоод бас өөрөө бас хөлсөө урсган ажиллаж явах үед тэг баг насаа дурсахад тэр нэг юм эрхчлөөтэй нэг тийм сайхан үе санагддаг. Харин бурхан бидний амьдралын өдөр тутмыг тийм яг бидэнд зохистой тийм хэмжээгээр одоо бэрхшээлийг зөвшөөрдөг бас аз жаргалыг ч гэсэн зөвшөөрдөг. Өнөөдөр бурхан бидэнд үнэхээр амлсан олон амлалтууд бүр бидэнд тийм ялангуяа онцлон тийм сайн сайхан цагийг авчрах тухай амлсан амлалтууд байна. Тэгээд Исаи номын 61-р бүлэгдэр гарч байгаа энэ хэсэг бол яг тэр сайн сайхан цагийг дурдж байгаа хэсэг байна. Харин энэ сайн сайхан цаг хичнээн амлагдсан ч гэсэн үүнийг яг өөрийнхөө амьдралд ирж түүнийг өөрөө бас амсах идэх нь тухайн хүний сонголт байдаг гэдэг бид нар санах хэрэгтэй. За одоо тэгээ нөгөө гэрлэлтийн тухай ингээд одоо янз бүрийн бас ямар нэг байдлаар ингээд өнгөрсөн 7 хоног нэгэн хэдэн удаа
бас хүмүүстэй ярьж хахаад, найз нутгаа уцаар ярьж хахаад юм гэрлэлтийн талаар нэг юм бас нэг юм онцгой юм сэдв рүү ингээд айгүй чиглүүлэгдсэн. Тэгээд эцэстэн ер нь бол за одоо уянгаа гэж эмхтэй бид хоёр одоо хайртай хайр сэтгэлтэй уулзсаа одоо ингээд нэг гэр бүл болж хамтдаа баяа гэсэн нэг шийдвэр гаргаж байгаа. Энэ бол сайн дүрэн үндсэн дээр л гарч байгаа. Түүнээс би одоо уянгагийн ээжд очиод ээж ах хоёрт нь хахуул өгөөд уянгаа ямар ч сонголт байхгүйгээр одоо надад богтлогдсон гэсэн утгатай ерөөсөө биш. Энэ нь бол энэ гэр бүлийн аз жаргалтай байх хэсэг нь энэ гэр бүлийн гишүүд өөрсдийнх нь сонголт байгаа. Түүнээс биш уянгагаас болоод би өнөөдөр ингэж явж байна гэж яривал энэ бол асар буруу ойлголт байгаа. Тэгэхээр эхнэрээс нөхрөөсөө болоод би одоо аз жаргалгүй амьдарч байна гэвэл энэ бол бас нэг өрөөсгөл ойлголт байдаг. Зарим нэг гэр бүлд тийм ээ үнэхээр асуудал тархичд байдаг. Тийм учраас бас тэндээс болоод янз бүрийн одоо сонголт шийдвэрүүд гардаг. Тэгэхээр гэр бүлд үр хүүхэд хохирно. Өөрсдөө ч гэсэн хожим нь харамсгалмуудыг хүмүүс хийдэг. Хүн болгон сайн сайхан цагийг хүсдэг. Энэ бол бидний хүн бүрийн хүсэн хүлээдэг зүйл. Бид бүхний амьдран байгаа газар орон, гэр бүл, ажил сургууль гэх мэт бүхий л талбар дээр бид нар сайн сайхан байгаасаа л гэж үргэлж хүсчээд. Христ итгэлт бид Бурхны бидэнд авчрах тэр сайн сайхан цагийг итгэлээрээ хүлээдэг тэр явдал тэ бидний амьдрал юм. Яг тэр сайн Бурханаас л ирдэг Бурхан л өгч чадах тэр сайн сайхан цагийг хүлээдэг амьдралаар бид нар амьдарч байгаа гэсэн. Исая 61-р бүлгийн 1-с 2-р дээр ингэж хэлсэн. Над дээр эзэн бурхны сүнс байна. Учрын зовгсдод сайн мэдээ хүргэж, шаналсан зүрхтэйг нэгдгэн, олзлогдогсдод эрх чөлөөг тунгаглаж, хүлээстэй хүмүүсийг чөлөөлөхийн тулд намайг гэж томор өгсөн ба. Намайг эзэн тосолсон юм. Намайг тэр илгээсэн юм. Мөн эзний тааламжит жил бурхны маань өшөө авах өдрийг тунхаглан бүх гашуудгсдыг таавшруулан гэд чааш нь өргөлшүүлээ битсэн байдаг. Тэгээ таах нэг би энийг бас дараа гүйцээж уншаараа гэж хүсэж байна. Тэгээ тэнд ялангуяа Сионд гашуудгсдэд тэр үнсний оронд тэгээ Магдалын хувцыг ингэж өмсгөнө гэсэн тийм яг тэр хэвшлэл энд байдаг аахгүй 61-р бүлэг дээр. Тэгэхээр Исая номд Бурханаас өгсөн тэр амлалт нь энхүү сайн сайхан цаг нь Израильд ирнэ. Харин ямар тохиолдолд гэвэл ялангуяа if гэсэн англи үгийг хэрглэж байна. Хэрвээ. Хэрв тед зүрхээрээ эзэн өд ирэх л юм бол энэ сайн сайхан цаг ирнэ гэж. Энэ сайн сайхан цагийн цаг тетэнд хамаатай олно гэсэн санаа. Энэ бол удаа дараалан тэрслүү байсан тэдний бас би өнөөдөр бас бидний ч гэсэн одоо тэдний төлөө тэдний араас хөөцөлдөж үргэлжлүүлэн дуудсан тийм тэднийг аврах гэсэн эвлэрүүлэл хийх гэсэн дахин сэргээж босгох гэсэн юм дуудлага нэг. За яг Библийн одоо энэхүү бичвэртэхтэй энэ хэсгийг Есүс одоо синагогт очихдоо яа одоо тэр одоо эзний ариун сүнсний хүч дотор ажиллаа эхэллээ гэдэг 14 5 дугаар эшлэлтэд хэлж байгаа шүү дээ. Тэгээ энэхүү ажиллаа эхлээд явахдаа тэр Кабернаум гэж одоо юу жоохон доохон байрладаг нэг тийм юунаас хотод очиод сайн мэдээ тараад тэнд олон хүний өвчнэг идгээсэн ба. Тэнд хүмүүс маш их тийм одоо сэтгэл нь нээлттэйгээр хүлээж авсан байдаг. Харин Назар болвол одоо түүний өссөн нутаг ба. Тэгээ өссөн хот. Тэгээ өөрийн одоо өссөн тэр төрлөх хоттоо тэр ирээд өөрийг нэг сонсох байхаа гэж тэр бодсон уу? Эсвэл тэр хүмүүст бас итгэлийн одоо нэг шалгуур өгөхөөр тэр ирсэн үү? Сайн мэдгүй. Гэхдээ энд ямар ч байсан тэр хүмүүс одоо Есүсийн тэр сургийг сонссон боловч тэдний дотор нэг эргэлзээ байгаа тийм ээ. Энэ бол Йосипийн хүүшүүдээ гэжтэй. Тэгээд тэр Хабрнаамд бол ингээл янз бүр өвчин идгээгээд маш мундаг номлосон. Одоо тэр юу ярих болгоо бүгдээрээ хүлээж байсан. Тэр Исаи номын 61-р бүлэг дээр яг энэ хэсгийг аваад уншсан ба. За тэгээд тэр эргээд одоо суусан байгаа. Тэгээд энэ синагогийн нэг онцлог бол юу гэхээр хэрвээ хин нэг ярих гэж байгаа бол одоо яг над чинь ингээд урд нь гараад ярьдаггүй юм байна. А эзний үгийг уншихтаа л хүмүүсийн өмнө зогсоод хүндэтгэлтэй наргу толгой дүрүүгээ бүтээгээд хуц сундар нь хааш яаш байгаа эсгийг анзаараад тэгээд гардаж аваад маш их одоо хүндэтгэлтэйгээр уншаад тэгээд харин үүний талаар ярьж тэ одоо иш үзүүлгийг тайлбарлах гэж байгаа тэр хүн суудаг байсан. Энэ бас нэг төрлийн хүндэтгэл байсан.
Есүс яг тэр ястан шлийн дагуу хүмүүсийн донд суугаад харин хүмүүс түүнийг анхааралтай сонсож явах үед одоо энэ намлагдсан энэ амлалт одоо биелж байна гэж хэлсэн байна. Тэнгүүд энэ нь яг Есүс өөрийгөө энэ одоо хүмүүсийг аврахаар томилогдсон нэгэн месая гэж хэлж байна гэдгийг бүр түрхэн зуур мэдсэн, ойлгосон. Тэгээд үүний дараа тэд уурлаад Есүсийг одоо өндөр хавцлаас түлхэж унахыг оролцсон байна. За бид нэг сонирхолтой хэлгээд би уг нэг юм зураг ингэж яг тохиромжтой зураг олчих гэж бодсон. Нэг зураг олсон л та гэхдээ би дараа та хүнд үзүүлнэ. Тэгээ тэр болохоор одоогийн назар гэд тэгтэр чин назар хот байгаа шүү. Тэр чин бүр одоо юу нэг нэлээд юм том хот болчихсон. Тухайн үед бол жижиг нэг нь тосгон л байгаа шүү. Тэгээд тэд нэр энэ хотынхоо төвөөс бас нэг аво зайтай. Тэгээ аво зайтай нэгэн өндөрлөг рүү Есүсийг аваачаа. Тэр нэг юм хаттай уул واخхой. Тэр хатан дээрээс Есүсийг түлхэх гэж оролцсон байгаа واخхой. Харин Есүс тэдний дундаас чөлөөтэйгээр гарч одлоо гэж Библиэлд хэлсэн. За. Тэгвэл одоо бид нар яг энэ одоо өнгөрсөн энэ хуучин гэрээний түүхэнд их энэ израилчуучиг бид нар удаа дараа эзнээс эргэж бид нар үнэхээр бас юм сул дорой байж, итгэлгүй байж, нүгэлт дуртай байж ингэж амьдарсан. Харин Есүс Христ бол Бурханаас биднийг дуудахаар ирсэн тэр дуудлага, дуу хоолой. Энэ бол нөгөө л нөгөө одоо хүн хэрэв бурхан хүн шиг байсан бол одоо энэ израилчуудын төлөө аль хэдийн цөхрөнгөө барцсан. За одоо ингээ хаяйдаа гэх байсан баг. Харин бурхан цаг хугацааныхаа туршид үргэлж тэдний хараас хөөцөлдөж ирсэн. Одоо энэ бол бүр чангаас чанга, тодоос тод тэднийг дуудаж байгаа дуудлага. Энэ дуудлага нь зөвхөн израилчууд ч биш бүх үндэстэнд байсан гэдгийг тухайн үед хэн мэдхэв? Тэгвэл яг Есүс энэ хэсгийг сонгож уншихдаа түүний эхлүүлж байгаа энэ аврагчийн буюу авралын энэ ажлаар нь үндэстнүүдэд найдвар болон эдгэрлийг авчрах бурхны төлөлгөөг тунхаглаж байсан юм аа. Тэгээ өнөөдрийн одоо бидний үзэж байгаа энэ Лук номын 4-р бүлгийн 14-с 30-р энэ хэсэгт гарч байгаа энэ үйл явдлыг харвал Есүс 40 хоногийн сорилтыг дуусгаад ариун сүнсний хүч дотор үнэхээр өөр байдлаар эргэж ирсэн байна. Ил тод шулуухан яриа асар их тийм нөлөө нэр нөлөө бүхий болчихсон. Хабарнаанд нэр нь дурссан, хавь газрын хүмүүс түүний магтан саашаасан, бүх газраар явж зааж сургасан бас тэр алдар хүндийг олж байгаа тэр байдал. Гэхдээ тэр өөрийг нь хүлээж авахгүй мэдсэн, авраас мэдэж байгаа байсан хэдиж өөрийн өссөн тэр газар болох Назараасаа тэр эхлүүлэхэр шийдсэн байгаа энэ бүх ажил. Тэгээ Назар руу ирж байгаа. Энэ бол маш нэг тийм том зориг бүхий цаана байсан гэж би харж байгаа. За тэгвэл Назар гэдэг нь хотын тухайн нэг жоохон ярьчтэй. Назар эртний нэг уран зохиолын хиллэгээс авсан байж болох тийм үг байт юм л да. Насар гэж тийм. Нацар гэж. Тэгээ энэ нь болохоор одоо to watch буюу одоо харуулдах тийм. Харуулдах эсвэл бас нэг branch буюу мөчр гэсэн тийм утгатай. Ийм утгагүй нэг нэртэй маш жижигхэн тосгон байжээ. Тэгээ хайварын хотуудын хот оо том том хотуудын худалдаа наймаа ихтэй хотуудын нэр нь дарагдаад энэ Назарыг бол мэддэг сонсдог юу н ховор байжээ. Тэгээ тийм ч ихээс нөгөө нэг Иерусалимд Назар гэж яг хаан байдیں۔ Есүс гэж хин тэр Галилаас гаралтай ингэсэн. Гэхдээ Назар гэд яг тэрийг хэлэхгүй байгаа юм. Хүмүүс тэ Назарыг баг мэдхгүй шүү. Яг тийм. Намаг зэрэгт хахад одоо уг нь бол нэг зүүн баянлуу чинь голцоо хотын тэр нэг вагоны шугам дагсан тэгээ хоноос урагшаа дагсан тэр одоо жоохон том хоттой тосхнуудын залуучууд татагддаг гэсэн. Түүнээсээ энэ баруун аймгийнхан ч юм уу тэд нар ерөөсөө ирдэггүйсэн. Зүүн аймгийн бас хүмүүс ирдэг байсан. Тэгсэн чинь өвөр хангаагаас өөр хангаа баян уулын биш баян голын баян уулын баг юу ч юм те бас нэг бүр баг сумаас ерөөсө тэндээс гар аймгийн төвч орж үзээгөө нэгэн цэрэг ирсэн ма Мөнхбат гээд залуу байсан. Тэм хөөрхөн давхартай алаг нүдтэй нэг тийм залуу байсан. Ганцаархна яг одоо яг манай тэр одоо батрэанд гэх юм уу ганцаархна одоо бидрийн ярьж байгаа хөдөөний зал бүр хөвийн хөдөөний.
Өөрхий тэгэл бидний ярьж байгаа яриаг заримдаа ойлгохгүй нөгөө гаа гэсэн хэллэгтэй хүмүүс маш их дээрлэхэн тий. Тэгэд анх удаа л ерөөсөө бид нар өөр хангаан Баянгол сум гэж байдаг юм байна. Тэр Баянгол гэдэг бас нэг газар байх шиг байна. Бас нэг тэр багийнхын нэр байж байгаа юм тэгээд. Тэгээ эн чинь өөр монголчууд баг ингэж шээ өөр хангаачууд ингэж ярьд юм байна шүү дээ. Ийм аялагтай юм байна шүү дээ гэж анх удаа тэр сонсож байгаа хүмүүс ч ихсэн байсан. Есүсийн өссөн хот дээр назар бол яг тийм газар байна. Таник тухайн үеийн одоо манай ирний одоо тэр манай ирний нэг 40-од оны үеэс нэг одоо 97 он хүртэлх тэр одоо нэг түүхийг биччихсэн нэг Йосифус гэж газар зүүн судлаач одоо түүхч хүн нэг бичсэн номон дээр Галилийг тойрсон хотуудыг дурдсан байдаг ахна л тай. Тэгээ тэнд 49 хотын нэрийг бичсэн боловч тэр Галилийг тойрсон хотууд дотор Назарын нэр байгаг. Тэгэхээр тийм сургагүй байсан байна шүү дээ. Тийм сургагүй тийм газарт Есүс өссөн. Есүсийг дараа нь бол Назарын Есүс гэж дурддах болсон. Яг энэ бидэнд юуг санагдуулах вэ? Яг нөгөө нэг тэр бүр юуч биш, хаанхын ч биш дээ. Нэг тийм хот Есүсээс болоод тэр Назар гэдэг нэр тэр хотын нэр алдарт болсон. Энэ шиг бидний амьдрал ч гэсэн ялгаагүй. Бид нэр яг хэн байсан юм? Харин Есүсээс болоод Есүсийн алдраас болоод бид нар бүр Бурханы хүүхдүүд гээд тэр мөнхийн улсад Тэнгэрийн хаанчлал бидний нэрийг бидний Тэнгэрлэгч нар нэрээр маань мэддэг болчихсон. Тэгэхээр бидний амьдралын утга учир бол Есүс Христ байна. Амен. Тэгэхээр зэр хэн нэгэн хүн энэ дэлхийд одоо энэ дэлхийд хинч биш нэгэн Есүс дээр ирэхэд тэр Тэнгэрлэг Бурханы хүүхэд болж тэр хин нэгэн биш харин хин нэгэн болตก. Есүсийн дотор тэр нэгэн болตก. Аамен. Игээр Есүс энэ яг энэ өдөр одоо тэр өдөр синагогт цогсоод бичвэрийн энэхүү хэсгийг уншсанараа түүний ажил маш их адал явдалтайгаар эхэлж байгаа. Ямар адал явдал вэ? Түүний хүмүүс алах гэж оролцсон. Тэгээд гэхдээ энэ нь маш их одоо чимээ авчирсан. Хүмүүс аа Есүс тэр өөрийн төрлөг хоттой очисон чинь хүмүүс алах гэсэн гинлээ гэд хавөрийнх нь ярьсан баг. Яагаад тэр нөхдүүд ингээд сонин зан гаргаад энэ мундаг энэ алдартай багш тэгээ энэ их гайхамшиг үйлдэгч нэг хүлээж авдаггүй байна гэдэг бид нар гайхсан баг. Магадгүй тэр нь өөр хотынханд илүү тийм оо Есүс рүү ирэхэд тусалсан багч гэж би бодож байгаа. Тэгээд Есүсийн энэ адал явдалтайгаар эхлүүлж байгаа энэ ажил нь хожим нь бидний мөн бас чуулганы ч гэсэн хийх ёстой үүрэгт ажил болж хувирсан. За би өнөөдөр та бүхэнд 3 зүйл хуваалцъя. Нэгдүгüрт нь Месаягийн ажил бол ариун сүнсээр бэлгсэн ажил юм а. Тэр ариун сүнсний хүч дотор үүнийг тий хийж эхэлж байгаа гэдэг бид нар харж байгаа. Тэр хийсээр бас ариун сүнсний хүчээр бас тэр өхлөөс амьсан гэдэг бид нар санах ёстой. Өхөлч түүнийг дийлгүү байх тийм их хүч байна. Энэ бол эзний ариун сүнсэнд байдаг хүч. Эзний ариун сүнс Есүс Христийг баптизм хүртэхүй түүн рүү буун ирж цөл рүү түүнийг хөтлөн 40 хоног сорилтод байлгаад тэгээ тэндээс тэр буцаж ирэхдээ ариун сүнсний хүч дотор Бурханы хайрыг хүмүүс түрэхээр Галилд ирж байгаа байтлаа. Ариун сүнс нь Христэд итгэгч бүгдэд Есүсээр дамжуулж амлагдсан нэг юм аа. Амен. За тэгэл Үүс намын 2-р бүлгийн 38-аас 39-дэр тэнд эзний ариун сүнс Есүсийн дагалдагч нар дээр Есүсийг тэнгэр рүү дөргөгцснөөс хойш 10 хоногийн дараа ариун сүнс тэднийг залбирэн байхад нь Есүсийн нэрээр тэгээ бурхны өмнө тэд нар зүрх сэтгэлээ даруй болгон залбирэн байх үед нь ариун сүнс тэдэн дээр ирж байгаа. Тэгээд маш их тийм одоо тэ дуу чимээ гарч салхилж хүм бүрийн дээр гал шиг зүйл ингэж тэ салбарлан асаж байгааг хүмүүс харсан ба. Тэд нар янз бүрийн хэлээр ярьсан. Тэнд өөр одоо улсад амьдардаг өөр хэлээр ярьдаг одоо еврей хүмүүстийн цуглуулчихсан байсан. Тэгээд тэдний амьдардаг газрынхан одоо тэр таньдаг хэлээр нь ярих үед нь эднэр бидний амьдардаг газрын бидний одоо тэр одоо мэддэг хэлээр бурхны хийсэн агуу үлсийг тунхаглаж байна штэ.
Энэ хүмүүс яасан бэ? Юу болсон бэ? Харин Петр босоод юу гэж хэлдэг хөөхтэр ахトゥунра өглөөний 9 цагт цогтуу байдаг хүн хаана харж байна? Тэ? Харин энэ бол бурхны хийж байгаа ажиллаа гэж. Тэгээд Есүсийн та нарын цовдолж алсан Есүс Христ бол бурхнаас ирэх тэр Месиа байсан гэдгийг сайн мэдээг түгээхэд тэр хүмүүс бид нар одоо юу хийх вэ гэж асуудаг. Петр хариуд нь юу гэж хэлж яах нүхтэр. Гимшигтэн хүмүүр Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. Ингэснээр та нарын нүгэл уучлагдаж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно. Учир нь уг амлалт та нар болон та нарын хүүхдүүдийг төдийгүй бас алсад байх бүгдийг бөгөөд манай бурхны бурхан эзний нэр эзнэр дуудагдсан болгоных вэ гэсэн. Тэгвэл ариун сүнс нь өнөөдөр тэр нэг амлалтын дагуу бурхан эзнэр дуудагдсан болгоных юма гэж ингэж хэлж байгаа. Нэгдүгээр Иохны 4-р бүлгийн 13 дээр тэр өөрийн сүнсийг бидэнд өгсөн учраас бид түүний дотор тэр бидний дотор бүг бид үүгээр мэдэх болно гэж хэлсэн. Эзний ариун сүнс байгаагаар бид нар эзний дотор байгаа, эзэн бидний дотор байгааг бид нар мэднэ гэж. За нэг юм бяцхан хүү одоо цуглаанд явж гинэ. За тэр одоо манай нэг баг шиг тийм насны хүүхэд дөрөвтэй байсан уу тавтай байсан. Тэгээд ээж нэг хүүхдийн цуглаанд ингээд явуулсан ба. Тэгээд хүүхдийн цуглаанд байжгаад өөрөө цуглаанаа тараа хүүхдэд ингээд аваад гэртэ харах замдаа асуусан. За минийх өнөөдөр хүүхдийн цуглаан дээр юу сурав? Оо Есүс Христ байдаг. Тэгээд бид итгэснээр аврагдах юм байна гэж бид нар сурлаа гэж. Тэгсэн нөгөө ээж нь асуусан ба. Чи Есүс юу н хаана байгааг мэдэх үү гэсэн ба. Тэгсэн хүүхдний өгсөн гэтэр Есүс тэнгэрт байгаа гэж асуув. За ингээд одоо баг ойролцоогоор нэг 2-3-7 хоногийн дараа дахиад асуусан. Бас цуглаанаа тараа явж та. Есүс одоо яг хаана байгааг минийх үү мэдэх үү гэж. Есүс тэнгэрт л байгаа гэсэн. Дахиад нэг хэсэг хугацааны дараа бас цуглаанаа тараад явж байгаа дахиад хүүхдээс асууна гэж яагаад мартчихсан юм бэ? Тэгээ гэртээ очичгоо замныг хувцас тайлмал гэдээ ингээл өөрөө цаагаараа галтгоонд ядсан чинь нөгөө хүүн хувцас тайлаад гараа угачаад галтгоонд гүйж ороод ээжээ гэсэн. Оо яасан юм нөхө гэсэн чи. Би Есүс хаана байгааг мэднэ гэсэн. Оо тийм үү хаана ямар ашгүй дэ чи мэдчихвэн. Тэгсэн чинь Есүс энэ дотор байгаа. Миний эн дотор байна гэж хэлсэн. Тэгээ тэр үед ээж нь юу гэж мэдсэн гэхээр миний хувьд одоо яг Христэд итгэгч болчихжээ гэж мэдсэн баг. Тэгэхээр өнөөдөр Христэд итгэлтэй амьдрал гэдэг чинь Христэс тустай амьдрал биш түүний дотор бид бас бид түүний дотор тэр бидний дотор байгааг хэлж яана гэсэн үг шүү дээ. Үүний баталгаа нь эзний ариун сүнс байдаг хэвнэ. Амен. Тэгвэл эзний ариун сүнс биднийг тийм ээ эргэн тойронд хүмүүсээ хайрлах бас бидний одоо нэг олон утгатай утгагүй бахан залбирлуудын тунд яг тэр чухам хэрэгтэй тэр залбирлуудыг руу бидний хандуулж байдаг. Бас бидний гимтэй гэдгийг мань харуулж одоо тэр буруутай гэдгийг мань ойлгуулж зэмлэж тэгээ ингэхдээ бидний гим нүглээс ирэхэд мань туслаж тэгээ түүн дээрээсээ бүр тэ ариун сүнс өөрөө тэ бидний дотроос тэр үржимсүүдийг ургуулж өгдөг. Ийм гайхалтай ажлыг хийж өгдөг бахны. Амен. Тэгээ бурхны үгийг ариун сүнсний тусцаагүйгээр бид нэр ерөөсөө ойлгож чадахгүй байгаа. Нэг пастор энд Монголоос энд төр ирээд явхдаа яасан гэхээр манай нэг сургууль дээр очив. Тэгээ тэр чинь дандаа итгэгч биш хүмүүс байгаа шүү. Тэгсэн чинь тэдрийг уг нь нөгөө итгэгч гэж ботцсон гинэ. Сургууль маань өөрөө Кристиан гэдэг нэртэй учраас итгэгч гэж бодоод ингээд яг итгэгч хүмүүс ингээд ярьсан байна л та. Тэгсэн чинь юу ч нэг нэг хариу байхгүй ямар ч аминч нөө мэнч байхгүй те ингээд тэг яг нэг өөрөө дараа өөрийнхөө сэтгэл одоо мэдгэцэн зүйлээ хэлсэн ба би яг нэг юм хантаа яриад байгаа юм шиг надад санагдсан гэдэг дүв гэд ойгоол ерөөсө тэг тэн тэр хүлээж авч байгаа хүн нэг ч алгаа яана энэ хүмүүс ямар яц хүмүүс вэ гэсэн мө эдэр чи итгэгч биш хүмүүс байхаг а тийг баха тэр хүмүүсийн би одоо бас тэр сургууль дээр оюутнуудад юу гэж хэлдэг хөхтэр та бүхний зүрх сэтгэл зүрх сэтгэлийг ариун сүнсэл ингэж хөдөлгөхгүй бол та нар Христэд итгэж чадахгүй. Би та бүхнийг ядаж нэг удаа ч гэсэн тийм ээ нэг удаа ч гэсэн бурхан минь ээ. Танд итгэхэд туслаач, таныг мэдхэд туслаач гэдэг нэг залбирч өгөөч гэж би гуйдаг байхгүй. Тэгэд тэр эзэн тэр одоо миний мэдгүй бидний нүдэнд харагдахгүйгээр яг юу хийж байгаа вэ? Тийм ээ тэр юу зөксөлтгүйгээр ажилдаг гэдэг бол би мэднэ. Тэгээ үүний үржимс нэг өдөр харагдана гэж би боддог.
Тэгээ анх бол оо яха энэ хичээл чинь ямар өчтэй гэж хэлсэн хүмүүс бол пастор гэж дууддаг болчихлоо, тийм ээ. Тэгснэ номлол ингээд сонсож байгаад амен гэж төгсөгдөг болглоо. Тэгээ болж юм, тийм ээ. Энэ миний хийж байгаа юм нэгч байхгүй штэ. Тэгээ би тэнд гарч байгаа өөрчлөлтүүдийг хараад байна. Тэгээ эцний ариун сүс энэ бүгдийг хийдэг. Зарим хүмүүс нэг над дээр залбируулахаар ирдэг штэ. Миний амьдрал ингэчлээ. Надад туслаач, тийм ээ. Залбирч өгөөч. Эсвэл зарим нь над руу текст бичдэг. Пастра та миний төлөө залбирч өгч болох уу гэж залбирлын сэдвээ явуулж. Энэ бас нэг жоохон их хэтгэл ургасан байгаа гэж шинж биш үү, тийм ээ. Тэгэхээр энэ хэрвээ тед бурханлуу ингэж хандж л байгаа бол энэ хандлагыг хүн бий болгодгоо харин эзний ариун сүс хийдэг. Энэ бол дэлхий дээр хамгийн том гайхамшиг шүү дээ. Хүний одоо нөгөө шал өөр зүгт явжсэн тэр хүн эргээд бурханлуу хандна гэдэг бол энэ асар том гайхамшиг байна. Хүн өглөөс амьлахаас ч илүү тэг үнэхээр том өөрчлөлт байгаа. Амен. Хоёрдугаар нь за эхнийх нь би та хүнд юу гэж хэллээ? Месаягийн ажил бол эзний ариун сүсээр бэлгсэн ажил юм аа. Тэгвэл эзэн энэ авралын ажлыг хийж байхад ариун сүсний хүчээр хийжсэн бол бид ч гэсэн өнөөдөр үйлчлэл, бидний үйлчлэл, бидний итгэлийн амьдрал ариун сүс үнэхээр чухал туслагч байж чадна гэдгийг би таныг үнэхээр санаад түүнтэй хамт алхаараа гэж хүсэж байна. Хоёрдугаар нь аврагч эзний маань энэ авралын энэ ажил нь хүмүүсийг хайрласан тийм ажил байс. Хүмүүсийг хайрласан ажил байс. Тэгээд ямар ч одоо ихтгэл байхгүй хүн хуучин гэрээг уншихдаа тэндээс бурхны хайрын талаар ямар ч ойлголт авдаггүй. Тэгээ юуны тухай хардггүй хэрэг. Ингээ дургуун үрхээрэл бурхан ширвэл ширвэл ерөөсө шийдгээ шийдгэл явцдаг гэж хардаг тань. Гэтэл бурхан ямар ихээр хайрладаг вэ гэдэг талаас нь ойлгоход тэгээ эзний ариун сүс бидэнд тусалж бурхны үгийг уншиж байхад яг тэр эзний зүрх сэтгэлийг ойлгоход тусалдаг. Тэгээд өнгийгэд харангууд бурхан тэр хүмүүст ямар их хайртай байсан юм бэ? Тэгээ ямар их хайраар бас хайрласаар ирсэн юм бэ? Өнөөдөрч хайрладаг болохыг нь бид нар сурдаг. Тэгвэл Есүс Христийн энэ ажил бол хүмүүсийг хайрласан тэр ажил бас. Тэрнээс хүмүүсийг муухай харж муусай юмнууд одоо буруу замаас ирэхгүй хогч шүү гэсэн тийм ажил биш. Иргээч, над руу ирээч. Та нар юу гэсэн одоо ганцхан алхам хийгээл та нар бурхны хүүхдүүд боллоо штэ гэсэн дуудсан тэр дуудлага хайрын харц. Тэр сул дорой хүмүүс рүү өвчтэй ядарсан хүмүүс рүү очдог, хүрдэг тийм ээ. Тэдрээс цэрвдэг, нүгэлтэй гэж тооцогдсон тэр хүмүүстэй хоол уунд идэж цай уухаасаа тэр цэрвдэггүй ийм хүн биш. Яагадгүй л тэр нь хайртай байсан учраас юм. Тэгвэл энэ хэрвээ энэ Есүс Христийн зорьсон зүйл байсан бол тэ энэ хайраар үйлдэж өсөн юм ажилласан. Энэ бол бас бидний үүрэгт ажил юм байна гэдэг өөр ойлгох шээ. Аль бүх зүйлийг хайраар хийх ёстой шүү дээ гэж нэг Паул илч хэлсэн нь Паул Есүсээс энэ хайрыг амссан учраас ингэж ярьчих. Одоо бид нэр өөрсөө ийм асуулт асууж шлэг. Би одоо хүлээсэн энэ үүрэгт ажиллаа. Амьдралдаа хэрхэн гүйцэтгэж байгаа юм? Ядууст, олзлогдохстод, дороо нэгэнд, дарлагдахстод би болон бид хэрхэн хүргэж байна уу? Энэ хайрын ажлыг. Чуулган болохынхаа хувьд ч, хувь хүнийхээ хувьд ч эдгээр асуултуудад бид нэр байнга хариулах хэрэгтэй болно. Мата 25 дугаар бүлэгт Есүс хонь ямаг хожим нь тусгаарлах тухай хэлдэг. Энэ эшлэл одоо 4-р бүлгийн 19-р эшлэл дээр эшлэлтэй холбогдно. Тэгвэл энд Есүс энэ нь болохоор зэрэг одоо нэг ташуурдаал буруутгаал эгэлтэй одоо нэг хүмүүс рүү чичлэх гэхээсээ илүү түүнд итгсэн итгээгүйгээр хүмүүс ялгагд тухай ярина л гэж ярьж исэн л гэсэн утгатай байхгүй. Түүнийг хүлээж авсан аваагүйгээр нь ялгагдана л гэсэн үг. Тэгвэл бид нэр бусдад бас тийм энэ Христийн хайрыг хүргэж энэ хайраар сайн мэдээний үйлчлэлийг бид нар бас хийсэн хийгээгүйгээр бас бид нар хожим нь шагнал урамшлуул авахгүй үгүй гэдэг манаас шийдэгдэнэ гэж Библиэд хэлдэг. За тэгээд бид нар харах юм бол энэ 61-р Исаия 61-ийн дээр дурдсан мөн бас
энэ Лук 4-р бүлэг дээр дурдсан энэ хэсэг дээр 19-р эшлэл дээр эзний тааламж жилийг тунхаглахын тулд юм а гэж хэлсэн. За энэ яг юу гэсэн утгатай тааламж жил байва. За энэний үгээр нэг jubilee буюу одоо 50 жил тутамд буюу 50 дахь жилдээ одоо боолтой байсан одоо боолтой байсан хүн бол тэр боолыг ингэж сайн дураараа сэтгэлийнхаа гүнээс тэгэ бурханаас имэн тэр боолыг чөлөөлж одоо төрсэн газар руу ингэж явуулдаг. Хэрвээ хүсэх юм бол бүр чөлөөлөрөө гэж байгаа байхгүй. Хэрвээ нөгөө хүн чинь тэр хүн одоо би тэнд очиод одоо амьдрах амьдрал байхгүй, амьдрах харга байхгүй гэд өөртөө ч нүлдүүл үлтэйгээр. Тэ одоо тэгээ нэг эзэн тэнд маш ингээд сайнар зааж өгсөн баг. Тэгэхээр энийг одоо Израильчууд хүсэн хүсээгүй бурхны хуулийг биелүүлэхдээ биелүүлэхийн тулд үүнийг дагаж гэдэг үс. Тэгээд энэ 50 дахь жил бол jubilee буюу энэ 50 дахь жил бол нөгөө нэг хүлээнд байгаа эрхчлөөгүй байгаа тэгээ боол байгаа нэгэнд болол гэхээр эрхчлөө болตก гэсэн. Харин нутагт одоо өөр хүмүүст ажиллаж исэн хүн бол өөрөө төрлөг нутаг руу буцаж очих тийм эрхчлөө олддог. Тэгээ бүх зүйлүүдийг дахиад шинээр эхлэх тийм боломж олддог гэсэн байна. Энэ Левит номын 25 дугаар бүлэг дээр дурддагсан байна. Үрийг нь бас уучлах тухай бурхан зааж өгсөн байгаа энэ үеэр. Идлэн газрууд тэ бид нар одоо хуучин өвөгдөөдсөд нь уламжлуулж өгсөн тэр идлэн газрыг буцааж авах боломж байгаа. Дахин амьдралынхаа олон зүйлийг дахин шинээр эхлэх боломж яг энэ жил олгогддог гэсэн байхгүй. Тэгвэл Есүсийн эхлүүлж байгаа энэ ажил бол яг тэр jubilee байхгүй юу тэр одоо бүх улс үндэстэнд бүх хүний өөр уучлагдах болно. Бүхэн нөгөө нэг back to the origin буюу одоо тийм бидний байхаар тийм бурхан төлөвлөсөн тэр газар руу тийм бид нар очих боломж ирлээ. Тэр бол мөнхийн онцлог. Бурхан бидний мөнхийн амьдрал руу тэр хөтлөхийн тулд энэ jubilee-г бидэнд Есүсээр зарлаж байна гэсэн үг байхгүй. Энэ бол төр зүрийн нэг жилийн ажил шиг энэ бол мөнхөд тэр эзэн дахин ирэх өдөр хүртэл яг энэ jubilee-гийн үйл ажиллагаа явагцсаар байх болно гэсэн үг байхгүй. Энэ сайн мэдээ бол бурхны хайр, энэрэл нэгүсэл ба эдгээлтийг зарлан баярлан тэмдэглэж байгаа тийм явдал байдаг гэсэн. Тэгээд Лук 15:7 дээр ингэж хэлсэн. Би танарт хэллээ. Мөн үүний адил гимшиг шаардлагагүй 99 зүвтөөс илүүгээр гимссэн нэг нүгэлтний төлөө тэнгэрт илүү их баяр хөөр болох болно гэж хэлсэн ба. 3-дугаарт нь аврагчийн энэ ажил бол Есүсийг дагах үүрэгт ажилласан. Есүсийг дагах үүрэгт ажилласан. Назарчуудын одоо мэддэг жирийн нөгөө мужааны хүү Есүс нь тэдний одоо сонсож байгаа месая гэж яаж төсөөлөх вдэ? Тэгээ хүмүүсийн боддгоор бид нар өмнөх хичээлүүдээр уншсан тийм ээ. Хүмүүсийн боддгоор Есүс бол Йосефийн хүү байжээ. А гэтэл бол тэр бурхны хүү юм а гэж яг энэ өмнөх бүлэг дээр бичсэн байгаа бид нар санаж байна. Тэр бүр тэдний бодож байгаагаас бүр хамаагүй илүү бүр харьцуулахын аргагүй илүү нэг өссөн хоттой гадуурхагдсан иш үзүүлэгч. Тэгтээ тэр нөгөө иш үзүүлэгч тийм ээ тэр хаадын хаа эздийн эзэн хүн төрлөختний гаврахаар илгээсэн цорын ганц Христ гэж тэд нар ерөөсө төсөөлөг байна. Түүнд итгэлээ өгөгч хинт ч гэсэн тийм ээ тэр аврагч нь байх юм аа. Зөвхөн Израиль биш юм аа. Амен. Зөвхөн Израиль биш. Тэгвэл Илиягийн тухай одоо энэ 4-р бүлэг дээр дурдсан байна. Илияд тэр Зирфат гэж газар тамдирч байсан бэлвсэн эмэгтэй гэрлүү илгээгддэг. Бурхан бүр тэр эмэгтэй гэрт очиж амьдраа гэдэг. Тэр эмэгтэй баян учраас хоол хүнс хангалттай учраас тэр үлсгэлэн зуудын ган ашигтай жил түүнийг тэнд хоргодоо гэж ингэж явуулсан үгүй. Тэр эмэгтэй гинт юуч байгаагүй. Тэр эмэгтэй өөрийнхөө цорын ганц одоо юу лээ? Хүүтэйгэл амьдарч ирсэн. Ганц хүүтэйгэл амьдарч ирсэн. За тэгвэл тэр ганц хүүтэйгэ амьдарч ирсэн тэр бэлвсэн эмэгтэй дээр Илия очихдоо
тэр Илия бурхны нэрээр очисон. Харин бурхны нэрээр ирж байгаа тэр нэг нь тэр эмхтэй байдгаа шахуун үйлчлэх хэрэгтэй болсон маа. Тэгээд бүх юм нь дуусах үед одоо бурханд найтахаас өөр ямар ч арга байх болсон маа. Тэгэхээр зэр бурхны хүн түүнд юу гэж хэлж яах вэ гэхээр одоо санаа зоох юм гээ. Нөгөө эмхтэй тэр үг байгаа шүү дээ. Одоо бидний нэг ганцхан сав одоо юм гурилл үлдсэн байна да. Юу тос. Тэгээ нэг гурилл үлөө тийм ээ. Нэг сав тос үлдсэн байна да гэж хэлдэг. Тэгээ одоо энийг одоо зараал нэг жоохон хоол аваад тэгэл дараа нь өөхөх багтай гэтэл Илия юу гэж хэлэвгүй эзэн хангах болно гэж. Бүх юм нь дуусахыг хүлээж исэн мэт тийм ээ. Тэгээд юу гэж хэлж байгаа нэгтэй чи хаваароос одоо боломжийнхаа хэрээр сав суулга цуглуулад аваад ирээ. За тэгээд нөгөө эмхтэй баахан сав цуглуулад авчирсан баг. Тэгээд тэр тосыг тэр савнууд тэр эзэнд талархан тонгоолгоход тэндээс юу гарсан? Тос гарсан. Бүх савууд дүүрсэн. Тэгээд Илия асуудаг. Өөр сав байна уу гэж. Тэгсэн байхгүй гэж хэлэх үед нөгөө савнаас тос гархаа билсэн баг. За тэгвэл одоо байвал байна байхгүй бол байхгүй гэж. Тэгэхээр эзэн Есүс Христийн дотор итгэл байгаа нэгэнд та энэ бүх одоо ивэл амар амгалан энэ сайн сайхан байх болно гэж гэсэн утга энд байж байна. Амен. За мөн бас Илиша ч гэсэн Сирийн одоо Наман гэж хүнд үйлчлэх хэрэг гардаг. Тэр Наман бол уйман өвчтэй байсан. Гэтэл Илиша тэр маш хүчрэхэг одоо бурхны тэр тослогоог авсан маш их хүчрэхэг одоо иш үзүүлэгч алдар нэртэй хүн байж гэн. Гэтэл Израильд маш их олон тийм уйман өвчтэй хүн байсан. Тэр нэгэн ч идгээгүй гэж байгаа байхгүй. Нэгэн ч твэршээгүй байж тал хаавсын хар үндэстэнд тийм ээ хим шүтэнд одоо үйлчилж байсан тэр Сирийн тэр Наман гэж нэг жанжин түүнийг зорж ирэх үедээ тэр идгрээд буцсан байна. Есүс энэ тухай харилцуултыг хэлснээр юу гэж хэлсэн бэ гэхээр ямар ч иш үзүүлэгч өөрийн өссөн нутагтаа алдаршдаггүй маа гэж хэлж байна. Тэгээ бурхан түүнийг сонгосон байж болно шүү дээ. Бурхан түүнийг хэрэгжилж болно шүү дээ. Харин хүмүүс нэг өчхөн ч төдий бурханд итгэлээ тавихгүй байсан гэсэн утгатай. Есүс тэр одоо энэ өөрийн өссөн нутгаа өссөн тэр хотоосоо юу хавжигдсан? Тэр одоо түүний хүмүүс хадан цохоноос түлхэж унахыг оролцсон байна. Тэгээ бид тэр хотн гэдэг нэг одоо тэр хадан цохоноос хэр хол байсныг бол сайн олж мэдээг байгаа. Гэхдээ ямар ч юмсэн тэд нар тэр нэг бүр нэг мэддэг газар байгаа хгүй хүн түлхэж алдаг. Тэр газар луга Есүсийг чирээд аваачсан юм шиг байгаа хгүй. Тэгэхээр бүр зорим байж түүнийг алах гэж оролцож байгаа. Гэтэл Есүс тэдний дундаас за энэ нөхдөттэй одоо чаашд яриад явах дэ гэсэн мэт тийм ээ тэдрээс буцаж тэдний дундаас чөлөөтэй гарч авсан байт. Харин тэр ингээд Израиль тэр Галилийн ойр хавийн нутгуудаар тэр бурхны хаанчлалын сайн мэдээг тунхаглаж байгаа хэсэг хугацааны дараа Назар хоттой ирэх үед хүмүүс харин түүнийг маш сайхнаар хүлээж авдаг. За энэ бол бас нэг эзэн тэдэн дээр дахин ирж байгаа тийм хэсэг байна гэсэн үг байхгүй. Тэгэд эхлэл шалахгүй байсан ч төгсгөл агуу ихэр өсөг гэдэг нь магадгүй бид нар өнөөдөр Христ эзэн биднийг дуудсан тэр өдрөөс Христ итгэлээр амьдраад тэр алдаж оноож янз бүрийн бүдэрсэн юм бидэнд байсан байж болно. Гэхдээ Христ эзэн арайхан ирж амжаагүй байгаа яг энэ өдрүүдэд бид нар эзэндээ эргэн ирж түүнлөө зүгсдгэлээрээ эргэж бид нар байх ёстой байрандаа байж гүцээх ёстой үйлчлэлээ бид нар гүцээ гэж түүнийг хүлээх гэдэг бол маш чухал. Эзэн харин эргэж ирэхтэй харин бидний таална гэж үнэхээр бид нар тийм гордлоготойгоор үйлчлэлээ бид нар гүйцэх ёстой гэж би та бүхнийг уриалж байна. Амен. За тэгвэл сайн мэдээ болвол ингээд бид нар хол зогсчиход оо эмэгтэй та одоо Христэд итгэх юм бол аврагдсан шүү гэд тэр хүний амьдралд ерөөсөн амьдралаас хоол хөндөй тэгээд нэг холоостай ингэж харьцах биш бүр тулж очиод ярих тухай ярьж байгаа. Есүс бүр нэг одоо ингэж хүмүүстэй тулж ярьж байсан. Бүр газар газар тэр хотоос хот руу орж ингэж ярьж байсан. Зүрх сэтгэл болгонлуу тэр өнгийг хүсдэг, орохыг хүсдэг
Тэр Есүсийн энэ зорилгын дагуу бид ч гэсэн бас сайн мэдээг хүргэхдээ хол хүндий тийм хайргүй байдлаар биш, бид нар хайрласан зүрх сэтгэлтэйгээр эзний үнэхээр яг энэ зорьсон зорилгыг биелүүлж сайн мэдээгээр дамжуулж энэ хүн аврагдаж болно, бидний нэг болж болно гэсэн тэр бас итгэлийг өвөрлөж бид нар үлдэх ёстой юм аа. За өнөөдөр энэ дэлхийн даяар магадгүй тийм ээ одоо 60 хүмүүсийн одоо тооцоогоор бол сүмд одоо явдаг хүмүүсийн тоо ингээ өдрөөс өдөрт унсаар байна. Итгэгчнэр одоо маш их цөөхөн болж ингээд ярьж байгаа. Гэхдээ тэр бол магадгүй олон хүн асварж байгаатай холбоотой байж бол нөгөө талаараа зарим нэг нь бол give up тийм ээ одоо бууж өгч зүгээр л ингээ янз бүр юмд оролцохгүй өөрийгөө би итгэгч гэж зарлаж амьдрахгүй ингээд явъя гэ бодоод юм одоо нөгөө юм сүудэрт ингэж амьдарч байгаа хүмүүс байж бол. Тэгээ би өчигдөрхөн бас итгэлийн анд нартайгаа хуваалцаж ярьж байсан. Тэгээ нэг миний нэг таньдаг хүн тэгж хэлж байсан. Жинхэнэ одоо итгэгч нар хаана байна вэ гэж. Тэгээ энэ дэлхий дээр халуун цэг болох одоо Африкийн одоо тэ нэг халуун дайн тулаантай тэр юу шүү дээ лалын одоо шашинтай дээрм тонуулын бүлгүүдтэй тэр газруудад амьдарч байгаа итгэгч нар мөн бас тэр коммунист хатууд эгэлмийн доор тийм ээ зөвхөн удирдахч болох тэр нэг л бурханчлах хста тийм нийгэмд амьдарч байгаа тэр хойд солонгосын итгэгч нар гэж. Ягдгүйл тэднэрийн итгэл нугарддаггүй юм. Нэг хүнд би бол Христэд итгэчихээ Христэд итгэснээр аврагдана гэж хэрвээ хэлвэл тэр нь өөрийнх нь амьны үнэтэй байгаа хэвгүй. Үнээсээ болж өхөн. Тэг би өмнө нь таахынд ярьж ирсэн тэр нэг нэлээд хэдэн жилийн өмнө энэ шин гарсан нэг сүлийнх нь одоо тэ нэг одоо нэг тархан буцаа гэдэг яриад байдаг шүү манайхан. Тэр нэг солонгосын тэр хойд солонгосын удирдагч. Тэр чинь нэг 60 хэдэн хүнийг алсан байгаа шүү дээ. Тэгээд цаазаар авсан. Тэгээд ингээхдээ тэр хүмүүсийг юу гэж хэлсэх тэр эдгээр одоо садар самуун сурталчилж тэ нутаг орон даяар тийм бузар одоо юм сурталчилж явсан гэдэг. Нэг баахан одоо нөгөө нэг тийм уран сайхны тоглолт хийдэг жүжигчин, дуучин, бүжигчин хүмүүсийг цаазалсан ба. Тэгсэн чи яг үүндээ тэд нэр ямар хүмүүсээс ингэ Христэд итгэгч нар байсан. Тэд нар ингээд нөгөө юуны урлагийн тоглолт хийгээд тэ хотоос хот тосготоо тосгот явчихтаа сайн мэдээ яриадсан байгаа юм байна. Тийм учраас тэднийг алсан. Тэгвэл эннийхээ төлөө тэд нэр одоо тэд нарыг энэ дэлхий дээр ямар төгсгөл хүлээсэнгөө цаазар ахуулсан ба. Харин Библ буюу итгэлийн дагуу бүгдээрээ харуул тэд одоо мөнхийн улсад бидний төлөө хараад ээ Монгол тэ ахын дүүснараа ээ хамаард сайн мэдээд хараагаараа уул зөвхөн болгондоо Есүсийг тунхаглаараа гэх. Ийхүү бидний төлөө залбирч байгаа Есүстэй хамт бидрийг асуудал дунд тийм ээ одоо нөгөө сэтгэл зовнож тэ бүдэрч эргэлзэхгүй тэд бидний төлөө эзний ариун сүнсээр хөтлөгдөн залбирч байгаа гэдэг бидрээ санацгаа. Тэгэхээр энэ итгэл эн хавчлаг үхэл одоо юу гэдгийг Ром 8 дугаар бүлгийн төгсгөл 8 дугаар үгдгээр бүлэг дээр хилдэг шиг бидний хайрладаг эзэн Есүсийн хайраас энэ дэлхий дээр салгах юу байгаа юм бэ гэж одоо Паул маш их одоо сэтгэл хөдлөлтөөр ингэж тэр хэсгийг бичсэн байгаа шүү дээ. Үхэлж одоо тэ өндөр нам гүн ус одоо аюул шуур одоо гал ус өөр хүчрхэг төр удирдлагууд байна уу харанхуй хүч өөр бузар муу сатан одоо чөтгрүүд үү юуч эндлгийн юуч тэр биднийг хайрладаг Есүсийн тэр хайраас биднийг салгаж чадахгүй гэсэн баг. Тэгвэл Есүсийн энэ ажлыг Есүсээс уламжлуулж бидэнд бас даалгасан энэ үүрэгт ажлыг бүгдээрээ хийж гүйцээж явах та ийм урам зоригтойгоор ийм зоригтойгоор ийм үнэмшилтэйгээр бүгдээр энэ ийм зүйлийг ийм сэтгэлийг тээж эзэндээ үйлчилцгээе гэж та бүхнийг уриалж байна. Тэгээ өнөөдөр би одоо энэ ярианы төгсгөл тэгээ хаалганы амьдралынхаа зүрх сэтгэлийнхаа хаалгыг эзэнд нь бас Есүс Христийн нэрээр сайн мэдээг бусдад хүргэхэд эзэн таны өмнө нээж байгаа тэр хаалгаараар тэгээ түүнд үйлчилээ би таныг гүйцээгээрэй гэж. Манай гэрийн үүдэнд одоо Есүс хаалга тогшиж байгаа нэг тийм зураг байгаа. Тэгээ манай сүмийнхэн нэг ойн баяраар өгсөн үү эсвэл нэг тийм пастор та талархах өдрөөр өгсөн үү бүр нилэн дээр тав хүн бүр мартсан баг. Яг өгсөн гэдгийг.
Тэгээд тэр зураг бол бидний хамгийн дуртай зураг. Манай гэр бүлийн одоо зураг ч юм уу эсвэл одоо хурмын зурагнаас ч илүү бид нар харахаараа их баяртай болдог. Тэ мэдээж өөрсдийн амьдралын түүхэн зургууд бол байна. Бид нар тэрийг мэднэ. Гэхдээ бидрийн хамгийн ихтэй таашааж хардаг зураг бол тэр зураг. Нөгөө Элчлэлт номын 3 дугаар бүлгийн 20 дээр харагдсан тэ үүдэг чинь тогшиж байгаа нэгэн бол би байна. Хэрэг хүн тэгээ үүдийг нь тогшиж байгааг сонсоод хаалгаа нээхээ бас би түүн рүү орж тэр надтай хамт байх болно гэж хэлсэн. Тэгвэл тэр хүчрхэг нэгэн хамттай байхад юунда айх вүлээ. Бидний амьдралын бүх асуудлууд дээр үнэхээр эзний мотор байна уугүй гэдэг бүгдээрээ харахын тулд эзэнд бүх зүйлээ сэтгэлээ нээгээрэй гэж тавх нэг хураалч. Чихэнэ, хаалгаанэ, зүр сэтгэлээнэ мөн бас түүний юм чихэнэ эцгэ. Израильчуудын одоо Израиль биш энэ нөгөө назар хотынхны энэ тосгоныхны асуудал юу байсан бэ гэхээр тэд нар Есүс Христийн юу хэлж байгааг сонсохгүйсэн дэг. Юу сонсох нь энэ вэ гэж. Харин Есүс тэдэнд онцолж ингэж хэлж байгаа. Энд хэлэгдсэн энэ бичвэр нь өнөөдөр та бүхний сонорт биелэгдлээ гэж хэлсэн. Англиар юу гэж хэлсэн гэдэг what are you hearing him одоо юу л нэг what are you hear it will be done гэж. Тэгэхээр энийг сонссон түр яг Есүс яагаад энэ та нарын сонорт сонсголт чинь тийм ингэж одоо сонсогдж байгаа зүйл биелж гинэ гэж хэлж гинэ гэхдээ тэр хүмүүс сонсохгүй байгаад байсан баг. Тэгээ үүнээс хойш хэдэн жилийн дараа шүү дээ одоо Есүс Христ тэнгэр рүү дөрөгдснөөс хойш ер нь нэг ойролцоогоор тэр одоо манай ерний 356 оны хүртэл асар их хавчлага явсан. Христэд итгэснээр тэр Европ даяар алуулж хятуулж бүр энэтхэгт хүртэлтэй одоо энэтхэгийн нэг захын мужид хүртэл эзний 12 дагалдагчийн нэг Томос сайн мэдээг өвөрлөж очиод тэнд алуулсан шүү дээ. Газар сайгүй Христэд итгэснээр алуулж ирсэн. Хүмүүс нэг болчин доо. Тийм ээ. Одоо сая одоо ингээд нэг сарын 6-нд энд юу ч боллоо тийм ээ. Тэгээд юм болоод ингээд тэр хүмүүс ингээд толгоо дараалал одоо баригчлагдчихж байгаа. За энэ байдлаар зогсох нь үгүй юу тийм. Ямар нэг байдлаар юм хүчээр дарангуулах үед энэ дэлхийн зүйлсд бол ингээд зогсчдаг. Тэгээ нөгөө одоо Есүсийн дагалдагчнаар тэгээ сүмд сургаж охт нь одоо нэг шашны бүлгийн хүмүүс очиод бариад авч байгаа шүү дээ. Таны дээр цовдлогдоод насварцсан Есүсийн тухай ярьж болохгүй гэдгийг санаж байна уу гэж. Тэгсэн чинь бурхны зүйлийг бид нар тунхаглаж бахта та нараас айх юм уу гэж ингэж хэлж байгаа. Петр тэгээ зүгээр нэг загасчин нэг жирийн хүмүүс тухайн хүмүүс чинь ингээ хувцаараа ялгагддаг зэ. Шашны хүмүүс шашны хувцастай. Тэгээ тэдрийг харахад зүгээр жирийн нөхдөд тууж байгаа хгүй. Тэгээ нэг эрдэн боловсралтай биш хүмүүс. Гэтэл тэдрийн тэр ярьж хэлж байгаа зүйлдээ үнэмшилтэй байгаа эдэр нь бүр тис ондоо харагдсан. Тэгээд тэд нар хоорондоо ингээд тэднийг алах уугүй юу гэж ярилцах үед тэгж ярьж байгаа. Нөгөө нэг алдартай Гамилел гэдэг багш босч ирээд тэгдэг шүү дээ. Оо нэг Тьюд гэдэг нөхөр гарч ирээл хэдэн зуугаараа тэр хүнийг дагаад хуйлэрсэн. Тьюд алагдаад тэд нар тарсан. Дараа нь өөр хинч гэж хэлээ. Юда гэж гарч ирдэг л байгаа. Гарч ирээд дахиад баахан олон хүн түүнийг дагаад хуйлэрсэн. Тэр өөрөө алагдсан. Тэгэл бас тарсан. Тэгвэл бүгдээрээ өөрсдийнхөө гарыг бузарт болохгүй байцгаа. Муу юм хийхгүй байцгаа. Энэ хүмүүсийг зөвхөн зөнд нь орхичих. Яагаад гэвэл энэ бас бурханд итгэдэг хүний л юу байгаа байхгүй тийм ээ? Үг юу гэсэн гэтэр. Хэрвээ энэ нь хүнээс ихтэй бол нурж онох болно. Яг тэр шиг. Харин энэ бурхнаас ихтэй бол бид нар харин эсрэг юм хийж байгаа хэрэг болох юм шүү. Тийм учраас энэ зүгээр л орхич. Нэгсэн санаа нь бол бурхны гарт таадах яа гэсэн санаа. Есүс Элчлэлт номын одоо тэр Элчлэлт номын 1-с одоо тэг 3 дугаар бүлэг дээр ялангуяа 2-оос 3 дугаар бүлэг дээр харах юм бол тэр 7 сүмд тэг одоо тэр одоо Азад байгаа тэр 7 сүмд хандаж 7 сүмийн одоо удирдагч нар бод тэр сүм чуулганд хандаж одоо үг илгээсэн.
Тэгээ энэ нь өнөөдөр элчил номдэр бичигдэж үлдсэн ба. Тэгээ Йоханд хэлсэн. Тэгээд энэ одоо Есүсийн илгээж байгаа мессежүүд эхлэхдээ төгсөхдөө дандаа юу гэж хэлдэг вэ? Сонсох чигтээ сонсохтун гэж хэлж байгаа. Сонсох чигтээ сонсохтун. Тэгвэл бид нар бас нэ эзний үгэнд, эзний бидний амьдралд хийж байгаа, хэлж байгаа, чиглүүлж байгаа ариун сүнсний дуу хоолойг бид нар чихээ нээх гэдэг бол асар чухал зүйл байх гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ эзэн Есүсийг эхлүүлсэн энэ авралын энэ ажлаар ажил нь бол нэгдүгээр нь энэ ариун сүнсний хүч чадлаар дүүрэн тэгээ бэлгсэн байсан шүү. Тийм учраас бид нар өнөөдөр энэ үйлчлэлийг эзний ариун сүнсний тусламжтайгаар бид нар гүйцэнэ. Хоёрдугаар нь энэ бол хүмүүсийг хайрласан, хайраар дүүрэн тэр ажил бас. Бид нар энэ үйлчлэлийг хайраар хийх ёстой. Есүсийг хайрласандаа бид нар үйлдэж, үйлчилж, тийм ээ, зориулж, тийм Есүсийг хайрласан хараараа Есүс хайрлаж байгаа тэр хүмүүсийг бид нар бас хайрлах явдлаа. Гуравдугаар нь бид нар юу гэж үзлээсэй? Энэ ажил бол Есүсийг дагах үүрэгт ажил. Есүс одоо баптизм хүртснээс ахуулаад үүнээс хойш намайг дагах чинь үүнийг үлдэх ёстой л гэж хэлж байгаа. Тэгвэл Есүс хайраар явсан бол хайраар, Есүс өршөөсөн бол өршөөж, уучилсан бол уучилж, газар цаг үтер зоригтой нарга урхрын хаанчлагд тунхаглсан бол бид нар яг тэгж явж тунхаглаж үлдэнч байж, тийм ээ, цэг шулуун байж, бид нар итгэлтэй байж Есүс байсан бүхэл зан чанарыг бид нар дуурайж дагах ёстой гэж утгад. Есүс эцэгтэй үйлчилсэн бол бид бас бурханд үйлчилж байгаа л гэсэн. Би эвдийн үнийг гүцээхийн тулд өндөр зогсож байна. Тэгвэл сонсох чигтээ сонсоо гэсэн үгийг санахдаа бид нар чихээ үргэлж бурханы дуу хоолойд нээж явах ёстой шүү гэж. Тэгээд нөгөө манхны үг өгдөг шв. Энэ их чих зөөлөнтэй өгч шүү гэж. Монголчууд чих хүүхдийн чих иддэг учраас тэгж хэлсэн гэж бодож байна. Үгүй шүү дээ, тий. Яг нэг үгийн сонсоод тэгээ дагдаг учраас л чих зөөлөнтэй гэж хэлж байгаа шүү дээ. Чи юм дуулгаа болцсон уу гэж эхлэх юм бол юу н асуудал биш ч байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр зэрэг бүгдээрээ үнийг санацгаа эзэн бид нарыг харахта энэ миний хүч бас чих зөөлөнтэй өгч үү гэж ингэж харж байвал энэ ямар сайхан зүйл вэ? Тийм ээ. Бүгдээрээ энэ хүн амьдарцгаая гэж уриалж, бүгдээрээ хамстай Есүсийн нэрийг дуудан залбирцгаая. Тэг өнөөдөр танд ямар мессеж ирсэн бэ? Тэг үүнийхээ дагуу бүгдээрээ залбирцгаая.